Нээлттэй компаниуд эхний улирлын тайлангаа тавьж эхэллээ. Төв талбайгаас хил дээр байгаа хүүтэйг шууд холбогдож байна. Евразийн эдийн засгийн холбооны орнуудаас импортоор авах тарифын хөнгөлөлтөд шатахуун хамаарахгүй. Азийн элсний наадмаас Тэнгэр-Телевиз шууд сурвалжлага хүргэнэ. Шинэ 7 өдрийн төргийн үзэгчтэй Тэнгэр-Телевизийн 7:10 мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Анхаарлаа хандуулна уу. Улсын хурал дээр унаж магадгүй хуулийн төслийн нэгээр гадаад зээллэгийн үр ашгийг нэмэгдүүлэх тухай анх дахь хуулийн төсөл нэрлэгдээд байгаа. Эцсийн хэлэлцүүлэг хүртлээр явчихад байгаа энэ хуулийн төслийг сөрөг хүчин болоод эрх баригч намын олон гишүүн эсэргүүцэж 2-7 хоног дараалан завсарлага авсан. Харин өнөөдөр улсын хурал дахь Монгол Ардын намын бүлэг энэ хуулийн төслийг дэмжихээр болсноо мэдгдлээ. Том төслүүдээ өрийн таазуулан төсвийн хуулийн хязгаарт баригдалгүй санхүүжилтийг нэг дор ахиу тавьж бүтээн байгуулалтыг нь хурдан дуусгах нь зүйтэй гэж хууль санаачлагчид үзжээ. За энэ хүрээндээ гадаад зээлгийн үр ашгийг нэмэгдүүлэх тухай анх дахь хуулийн төслийг санаачилсан байна. Хуулийн төсөлд Эрдэнэ нурангийн усан цахилгаан станц, газрын тос боловсруулах үйлдвэр, цэлэв дэд төвийг түшгэлсэн, гэр хорооллыг орон сууцчлуулах гэсэн тодорхой 3 төсөл багтжээ. За эдгээр төслүүд стратегийн ач холбогдолтой учир тусгайлан хууль баталж хурдан хугацаанд дуусгачих юм бол манай улс эрчим хүч шатахууны хувьд хараат байдал буурч агаарын бохирдолч багасна гэх тайлбарыг хууль санаачлагчид өгч байгаа юм аа. За гэсэн ч төсвийн доктортой байдал өрийн таазыг давж гიშгэж байгаа энэ хуулийг дэмжихгүй гэх гишүүдж цөөнг байгаа. За ялангуяа эрх баригч намаас улсын хурал хэд хэдэн удаа сонгогдсон туршлагатай гэгдэх гишүүд энэ хуулийг яасан ч баталж болохгүй гэж өнгөрсөн баасан гарагийн чуулганы хуралдаан дээр дуугаа өндөрсгöd амжсан. За ингээд энэ хууль дэмжлэг авахгүй тал руугаа хазаагаад эхэлмэгц бүлгийн дарга Бачаргал нь завсарлага авсан. Харин өнөөдөр Монгол Ардын намын бүлэг саналаа нэгтгэж дэмжихээр болжээ. Өнөөдөр биднээс төсвийн тогтвортой байдлын тухай хууль, за төсвийн хуулийнхаа зарим зохицуулалтаар хүнээс авах зээлээ богино хугацаанд бүрэн ашиглах гэр зэрэг төсвийн тодорхой хязгаарлалт зохицуулалтанд ороод бүрэн ашиглаж чадахгүй байгаа. Зээл ашиглах хугацаа уртсах тусам авч ашигласан зээлдээ төлдөг хүү, за хугацаанд авч ашиглаж чадаагүй зээлийнхээ үлдэгдэлд их усварт төлөх хураамж 2 тонн нэлээ их мөнгө өгөөд байна. Хэрв энэ хуулийг батлахгүй одоогийн хууль эрх зүйн зохицуулалтаар явбал газрын тосх боловсруулах үйлдвэрлэл гэхэд ашиглалтанд орох хугацаа нь хойш татагдж бараг 10 жилийн дараа баригдаж дуусна гэх тооцоолыг ч хууль санаачлагчид танилцуулсан. За энд энэ бол эрх оронч хууль гэх тайлбарыг ч өгч байгаа юм. Зарим улсын хурлын гишүүдийн хардаж болгоомжилж байгаа шиг энэ хуулиар дамжуулж манай улс 2 төсөвтэй болох төсвийн сахилга бат алдагдах зүйл байхгүй гэлээ. Жилдээ 54 тэрбум төгрөгийн хүүгийн алдан тооцогдож байна гэж. Одоо энэ байдлаараа бидгүй явах юм бол 10-аас 15 жилийн дараа үйлдвэрч ашиглалтанд орох байхгүй. Энэ хууль эрх зүйн сайжруулаад өгөх юм бол гүйцэтгэлээрээ санхүүжилтээ аваад 2-3 жилийн хугацаанд энэ томоохон стратегийн энэ хөрөнгө оруулалтыг бүрэн асуудлаа шийдэхийн бүрэн боломж байгаа. Гадны улсуудаас 40-44 тэрбум төгрөгийн зээл авч хэрэгжүүлж байгаа урт настай удаан жаргалтай төслүүдэд дуусгахад энэ хуулийг баталгаас өөр аргагүй гэлээ. Улс орны хөгжүүлэлт ч энэ нь хэрэгтэй гэдгийг хэлж байсан юм. Түүнчлэн хууль заасан 3 төсөл хэрэгжиж дуусмагц энэ хуулийн үйлчлэл ч мөн давхар дуусгар болно гэлээ. За иймд гадаад зээлхийг нэмэгдүүлэх тухай хуулиар дамжуулж өөр төслүүдийг төсвөөс нэмж гаргах асуудал байхгүй гэх тайлбарыг хууль санаачлагчид өгч ирсэн юм аа. Гайлын улсын байцаагч 50 сая төгрөгийн авилга авч байгаад үйлдэл дээр баригджээ. Тодорхойлбол өчигдөр сонгонд хайрхан дүүргийн нутаг дэвсгэрт авилгатаа тэмцэх газрын мөрдөн шалгах хэлцээс гайлын байцаагч энийг хахуул авч байхад нь үйлдэл дээр нь саатуулж хойшлуулашгүйгээр баривчилсан байна. Тухайн авилга авсан этгээдийг бүрэн эрх албан тушаалаа байдлаа уруулан ашиглаж хахуул авах, хууль бусаар олсон орлогын их усвар, бодит шинж чанарыг өөрчлөн мөнгө угаасан байж болзошгүй гэх үндслээр хэрэг нэн шалгаж байгааг мэдээллээ. Өчигдөр буюу 2026 оны 4-р сарын 26-ны өдөр 20 цагийн орчимд сонгон хайрхан дүүргийн нутаг дэвсгэрт Гайлийн ерөнхий газрын харьяа Гайлийн улсын байцаагч энэ нь нэр бүхий тээвэр зуучийн үйл ажиллагаа эрхэлдэг компани захирлаас хийх ёсгүй үйлдэл буюу эрх мэдэл албан тушаалын байдлыг уруулан ашиглаж бусдад давуу байдал бий болгосныхаа хариуд бэлнээр өөрийнхөө машин дотроо
50 сая төгрөгийн ахуул авж байгаа үйлдэлийг авилгатай эдийн засгийн газрын мөрдөгчнөр илрүүлэн тухайн үйлдэлийг илрүүлэн баримтжуулж хойшлуулшгүйгээр барьжсан байна. Гайлын ерөнхий газрын байцаагч 50 сая төгрөгийн ахуул авсан энэ хэрэгээс хэдхэн хоногийн өмнө авилгатай тэмцэх газар замын үүддэх гайлын байгууллагад ажилласан. За ингээд мөн л авилга хил ахуйтай холбоотой хэрэгүүд илэрсэн байна. Тодорхойлбол замын үүддэх гайлын газрын 40 гаруй гайлын улсын байцаагч гайлын бүрдүүлэлт хийдэг 10 гаруй аж ахуй нэгж хувь хүнийг хамруулан нэгжилгийн ажиллагааг зохион байгуулжээ. За ингээд дараах хэрэгүүд илэрсэн байна. Өнөөдрийн байдлаар үндсэндээ 3 этгээдэг бол ялгчаар татсан. За 2 хүнд бол цагдаарах тасан сэргийл гарах хэмжээ авагдсан. За ингээд мөрдөн шалгах ажиллагаа цаашаа үргэлжлээд явагдаж байна. За тэдний хэрэггүй бол заасан эрх мэдэл албан тушаалын байдлыг уруулан ашиглах, нийтийн албан тушаалтай ахуул авах гэсэн 2 зүйлийн гарал холбогдуулан шалгаж байгаа. Гайлын газрын нэр бүхий албан тушаалтнууд болон гайлын бүрдүүлэлт хийдэг этгээдүүд нь эрүүгийн хууль заасан эрх мэдэл албан тушаалын байдлаа уруулан ашиглаж, бусдаас их хэмжээний ахуул авсан гэх гэмтгэргийг бүлэглэн үйлдсэн байж болцсошгүй үйлдэл тогтоогджээ. За ийхүү гайлын улсын байцаагч нартай холбоотой хэрэгүүд ээлж дараалан илэрсээр байна. Олон улсын томоохон компаниудын 2026 оны эхний улирлын санхүүгийн тайлангууд гарч эхэллээ. Ерөнхий дүр зургийг нь харуул компаниуд өсөлтөө хадгалахыг оролдож байгаач геополитикийн эрсдэл боддоор саад болж байгаа нь тод харагдаж байна. Ялангуяа 2 дугаар сарын сүүлчээр Ормузын хоолой хаагдсан явдал нь зөвхөн нефтийн урсгалыг хязгаарлаа зогсохгүй, дам нөлөөгөөр дэлхийд дахинд логистикийн зардлыг бүхэлдэн өсгөж, компаниудын орлого хүлээлтээс доогуур гарах хөрөнгийн зах зээл дээр болгоомжлох хандлага нэмэгджээ. Нефтийн зах зээлийн жишиг нь баррел нь $100 хүртэл өсөж, далайн тээвэр шатхууны зардал огцом нэмэгдснээр олон улсын логистикийн өртөг дунджаар 10-аас 15% өссөн байгаа нь компаниудад бодит дарамт болж эхэлжээ. Тухайлбал дэлхийн хамгийн үн цэнэтэй компаниудын нэг болох Apple Inc. компани өндөр гүйцэтгэлээ хадгалж $143.8 тэрбум $, орлого $42.1 тэрбум $, цэвэр ашиг олсон байна. Мөн компани нийт орлогын бараг талыг бүрдүүлдэг iPhone-ы борлуулалт $69.7 тэрбум $, хүрч өсжээ. Гисэн эдэж нийлүүлэлтийн зардал нь 8-аас 10% нэмэгдсэн байгаа нь орлого болон цэвэр ашигын харьцааг 0.5-аас 1-1-жээр бууруулсан байна. Өөрөөр хэлбэл нефтийн үнийн өсөлт нь Apple компанид шууд бус нөлөө үзүүлж тээвэрлэлийн зардлыг өсгөх замаар ашигт ажиллагааг шахаж эхэлсэн гэсэн үг. Тайлан гарсны дараахан хувьцааны үн өссөн боловч удалгүй буцаад докторжиж эхэлсэн байгаа нь хөрөнгө оруулагчид макро эрсдлийг тооцож эхэлсэн болохыг илтгэж байгаа юм. Энэхүү нөхцөл байдал Tesla компанийн хувьд илүү тод харагдана. Тус компани 22.4 тэрбум $, орлого олсон боловч цэвэр ашиг нь ердөө $477 сая буюу ашиг орлогын харьцаа 2% байгаа нь зардлын хэмжээ хэр өндөр байгааг харуулж байна. Цааш тайланг нарийн харуул автомашины үйлдвэрлэлийн дундаж зардал $36,000 38.5 мянгад хүрч өссөн байгаа нь ойролцоогоор 7% өсөлтөө. Үүнд тээвэр, түүхийд, батарей нийлүүлэлтийн зардал голлон нөлөөлсөн байна. Үүний улмаас тайлангийн дараа хувьцаа мөн л адил богино хугацаанд өсөөд буцаад буурч хөрөнгө оруулагчид компани урт хугацааны ашигт ажиллагаанд эргэлзэж байгаа гэдгээ харуулжээ. Удаах нэгэн анхаарал татаж байгаа компани болох Intel корпорацийн хувьд орлогоо $13.6 тэрбум $, хүргэж өсгсөн боловч $3.7 тэрбум $-ын алдагдал хүлээсэн байгаа нь эрчим хүч үйлдвэрлэлийн зардлын дарамт ямар өндөр байгааг харуулж байна. Чип үйлдвэрлэл нь эрчим хүч их шаарддаг салбар учраас нефтийн үнийн өсөлтөөс шалтгаалсан эрчим хүчний зардал улиралдаа 10-аас 12% нэмэгдэж зөвхөн угсралтын шат дамжлагдал гэхэд $2.5 тэрбум $-ын алдагдал үүсгэсэн байна. Эдгээр 3 компани жишээн дээр нэг ижил дүр зураг харагдаж байна. Нефтийн үн 25 орчим хувиар өсгөд логистикийн зардал 10-аас 15% нэмэгдэж, улмаар компаниудын ашиг орлогын харьцааг мэдэгдэхүйц бууруулж дарамт болж байна. Үүний зэрэгцээ S&P 500 болон Nasdaq индексүүд өсөлтөө хадгалж байгаа ч гэлээ байнга шахуу дээш доош огцом хэлбэлзэж байгаа нь зах зээл макро эрсдэлд хэр эмзэг байгааг харуулж байгаа юм. 100 гаруй мянган хувьцаа эзэмшигчдтэй ард санхүүгийн нэгдэл хувьцаа эзэмшигчдийн хурлаа эхлүүллээ. Өнөөдөр ард санхүүгийн нэгдлийн охин компани болох Ард Кредит банк бус санхүүгийн байгууллага хувьцаа эзэмшигчдтэй ногдол ашиг хуваарлахаар болсноо мэдэгдснээр 7 хоногийн турш бүх хувьцаа эзэмшигчдтэй үе таалгаа нээлээ. Цалингаас цалин тэтгэврийн хооронд амьдарч яваа хүмүүс хизээ мөнгө орж ирэхийг хүлээлгүйгээр хөрөнгийн зах зээлийг сонирхох болжээ. За анхаарлаа хандуулж байгаа нь ард санхүүгийн нэгдлийн тийг хэлж байна. Тэр дундаа Ард Кредит компани хувьцааг эзэмшдэг 14,000 гаруй хувьцаа эзэмшигчид ашигынхаа үр шимийг хамтдаа хүртэж эхлэнэ. За харин хувьцаа эзэмшигчдийн зүгээс ногдол ашиг авсан даруйд дахин ардын хувьцааг худалдаж авна гэдгээч хэлж байсан юм а.
Яг хуу анх кредит банк ус бол хувьцаа гаргалаа гингүүт бидэд нөгөө тайлан хурал дээр жах үед л тэгэл хувьцаа худалдаж авч эхэлсэн л дээ. Зүгээр анх авсан үн дүнгээс бол яг нэг хувьцааны ханшийн өсөлтөөр бол ашиг нэгдүгürt авч байгаа. Хоёрдугаар жил болгоны ногдол ашиг гэж авч байгаа. Тэгээ тэрүүгээр би бас тэгээ ирээдүйд эн чинь үр хөвгтөө өвлүүлэх бас нэг ингээд 3 4 төрлийн ашиг хүртэн л гэж хүртэж байгаа. Тэгээ тэрүүгээр бас баяртай байдаг. За би нард санхүүгийн нэгдлийн хувьцааг ер нь 2021 оноос хойш ер нь бүх хувьцаагийн сонирхож эзэмшиж байгаа. Тэгээд цогцоорно гэдэг утгаараа одоо нэг бүх охин компани хувьцааг нь эзэмшдэг байгаа. За буцаагаад ерөнхийдөө хөрөнгө оруулалтын гэж бодож байгаа. Нэмж хувьцааныхаа тоо ширхгийг нэмэгдүүлэх зорилго тавьсан байгаа. Хүүхдүүддээ ч гэсэн бид нар хувьцаанд сар болгон хөрөнгө оруулалт хийдэг. Энэнгээрээ бид нар одоо хүүхдүүдийнхээ ирээдүйг баталгаатай болгож яана л гэж бодож байна. Арт кредит компани 2019 оноос нээлттэй компани болсноос хойш тасралтгүй хувьцааны ногдол хуваарлаж ирсэн. За өнгөрсөн жил санхүүгийн салбарт сорилт ихтэй амаргүй цаг үе болж өнгөрсөн ч за нийт ашигын дүнгээсээ 1 тэрбум төгрөгийг хувьцаа эзэмшигчтэй хуваарлахаар болсон гэлээ. Тэгэхээр нийт одоо жишээ нь активт байгаа зээл болон бусад хөрөнгө оруулалтуудаас хөлсөрийн гарах урсгалыг санхүүжүүлэх гэдэг ийм хатуу шийдвэр байсан. Тэгээ энэ үед бол бид нар бас хөрөнгөө тараан байршуулсан бас давуу талаа бол ашиглалаа. За нийт үзэл зэрэгчтэй бас өнөөдрийн тайлангаа тавихтаа бол илүү нээлттэй, илүү одоо амжилт байсан бол амжилттай, за алдаа оноо байсан бол тэрийг одоо нэг одоо тайлгнасан ийм өдөр болж өнгөрч байна. Хийсэн ажлаа бол ил тод бүрэн дүүрэн одоо тайлгнаж чадж байна. Хараа тус аудитын одоо компаниус дүгнэлтээ өглөө. Тэгэхээр өнөөдөр бол одоо арт кредит банк усын хувьд бол одоо ямар нэгэн одоо зөрчилтэй юм уу, ямар нэгэн үндэслэлгүй одоо тийм зүйл байхгүй гэж аудит хийсэн. Тийм учраас бол өнөөдөр хувьцаа эзэмшигчтэй бол арт кредит банк ус байгууллагын үйл ажиллагаа бол хангалттай сайн явж байна гэдэг дүгнэлтийг бол хувьцаа эзэмшигчтэй өглөө. 2016 оноос эхлэн хөрөнгө оруулагч үндэстэн чуулганыг зохион байгуулж ирсэн ард санхүүгийн нэгдэл нь хүрээгээ 9 дахин тэлж өдгөө 20,000 гаруй харилцагчийг хамарсан санхүүгийн томоохон хөтөлбөр болж өргөжжээ. За илүү олон хөрөнгө оруулагч үндэстнийг зохицлоохын тулд 7 хоногийн турш олон асуудлыг хувьцаа эзэмшигчдийнхээ өмнө хэлэлцэх юм а. За энэхүү арга хэмжээ нь зөвхөн компанийн тайлан бус нийтийн санхүүгийн боловсролыг дээшлүүлэх гол талбар болох юм а. За хувьцаа эзэмшигчдийн хурлаа танилцуулах 7 хоногийн туршид ард санхүүгийн нэгдэл болон түүний хамаарал бүхий 8 нээлттэй компани хурал зохион байгуулагдана. Ганцхан банкнаас зээл авч бизнесээ тэлдэг ахуйн амьдралаа өөдөн татдаг цаг үе аль хэдийн ард тоцорсон улс орнууд хөрөнгөний зах зээлээр дамжуулан эдийн засгаа ангалаас гаргаж байна. Тухайлбал Казахстан улс хэдхэн жилийн өмнөх манайхтай ижил эдийн засагтай байсан улс өнөөдөр дэлхийн шилдэг эдийн засагтай 50 улсад багтаж чадлаа. Тэдний гол нууц нь хууль эрх зүйн орчин, стратегийн шинжилэл хийснээр хөрөнгөний зах зээлийн хурдтай өсгөж чадсан юм. Гэвч манай улсын хөрөнгөний зах зээл 2021 онд бүүм хийснээс хойш зогсон байдалд ороод байна. 2025 онд хөрөнгөний зах зээлийн үнэлгээ 13.8 их 80-д хүрчээ. 2021 онд системийн нөлөө бүхий банкуд IPO хийснээр хөрөнгөний зах зээлийн өсөлтийг тэлэх орон зайг нээж өгсөн. За гэвч 2024 оноос энэ зах зээлд IPO нэгч хийгдээгүй. За 2021 онд 5 их 80-аар хэмжигдэж байсан энэ зах зээлийн үнэлгээ 176% өсөлтийг үзүүлсэн ч за сүүлийн 1-2 жилийн хугацаанд дөрвтэй хөдөлгөөн огт мэдрэгдсэнгүй. Хөтөлбөр явуулсан шүү дээ, төгсөжүүлэх хөтөлбөр, хоршоо хөтөлбөр ч гэдэг юм уу. Энэ бүх хөтөлбөрүүд чи эргээд одоо тэр аж ахуйн нэгжид дэмжихээс гадна банкны систем бол ингэ дэмжиж байгаа байхгүй. Гэтэл энэ ингээд санхүүжилт нь эргээд хөрөнгөний зах зээлээр орж ирэх юм боломжтой хомос байдаг. Яг тэр энэ нь одоо юу гэдгийг санхүүжилтийн гол их хөөсөр нь татвар төлөгчдийн мөнгө, олон нийтийн мөнгнөөс явж байгаа юм чинь эргээд энэ эргээд тайлгнах ийм бол жишг бол олон улстай байдаг. Гэтэл манай Монгол улсад энэ байдал нь байхгүй байгаа. Тэр энэ чаашдын зөвхөн банкны системийг дэмжихээс гадна энэ төр засгийн зүгээс улсын хөлсгийн газрын зүгээс бол энэ хөрөнгөний зах зээлийн дэмжих бол маш том бодлогын реформ авч иржүүлэх хэрэгтэй. Ялангуяа татврын бодлогоор дэмжих шаардлагатай байна л гэж бодож байна.
За нэг эргэн хүнсний үйлдвэрлэл эрхлэх гэтэл 100 сая төгрөг хэрэгтэй болжээ. За үүнд хамгийн ойр нэг сонголт байгаа нь банкнаас зээл авах. Хэрвээ бизнесийн зээл авбал хүүт төлнө, барьцаа тавина. Та ашиг гаргасан ч гаргаагүй ч гэлээ зээлийн хүүтэй хамт төлнө. Харин давхар ийм эрсдэл хүлээхгүй тулд хөрөнгөний зах зээлийг сонгох зам бий. За жишээлбэл тухайн эргэн бизнесээ 1000 шиг хувьцаа олгоно. Нэг хувьцааг 100 мянган төгрөгөөр зарлаа гэж бодоход 100 хүн энэ хувьцаанаас худалдаж авахд та үр тавилгүй 100 сая төгрөгтэй болно гэсэн үг. За танаас гадна 100 хүн энэ босголцсон үйлдвэрийг хамтран эзэмшинэ. Нэг үгээр эрсдлийг хувааж боломжийг хамт ашиглаж байгаа хэлбэр. Энэ бол энгийнээр тайлбарласан хөрөнгөний зах зээл. Үр дүнд нь бизнес томрон эдийн засаг идэвхжиж ажлын байр нэмэгдэнэ. За гэтэл манай улсад хөрөнгөний зах зээлийн хэмжээ бусад улс орнуудтай харьцуулахад 4-өөс 10 дахин жижиг. Энэ нь банк гэсэн төвлөрсөн санхүүжилтийн бүтэц давмгай байгааг илэрхийлнэ. Харин хөрөнгөний зах зээлийг дэмжихийн тулд төрийн дэмжлэг чухал гэлээ. Өмнө гарсан нөгөө IPO-нууд маань бүгдээр анхдагчдаар амжилттай болоод иргэдээс давуулсан хөрөнгө татан төвлөрүүлсэн ирнэ. Дандаа хоёр дэгчдэр ханшин унсан. За банкуд ч бас ялгаагүй орж байгаа. Ингээд анхны гаргасан үнээс доошоо унцдаг. Энэ байдал маань өөрөө эргээд хөрөнгөний зах зээлд идэвхтэй оролцох иргэдийн сонирхлыг бууруулж байгаа юм болов уу гэж хараад байна. Тэгэхээр энэ дээр бид нар хоёр дахь зах зээлийн арилжийг яаж идэвхтэй байлгах вэ? Нөгөө олон жил ярьсан институционал хөрөнгө оруулагч буюу томоохон хэмжээний хөрөнгө оруулалтын сангууд, даатгалын сангуудыг яаж оруулах вэ гэдэг дээр бодлогоор нэлээд ажиллахгүй бол цаашид яг анхдагчаар хувьцаа хэлбэрээр хөрөнгөний зах зээлээс хөрөнгө босох боломж арай хомсдоод байгаа юм болов уу гэж харж байна. Хөрөнгөний зах зээлээр дамжуулан эдийн засгаа тэтгэж яваа Казахстан улс цойлж гарч ирсэн хэд хэдэн шалтгаан бий. За нэгдүгээр төрийн эзэмшлийн компаниудыг үе шатаа гарч хөлөөсөн мөн засгийн газраас байгалийн баялагын их усурыг гадны хөрөнгө оруулагчдыг татаж их хэмжээгээр экспортлсон. Энэ хүртэл хууль эрх зүйн орчноо цэгцэлж хөрөнгө оруулагчдыг оруулж ирэх таатай орчныг бүрдүүлсэн явдал нь тэднийг дэлхийн шилдэг эдийн засгтай 50 улсын нэгд багтахад түлхэц үзүүлжээ. Тэнгэр телевизтэй хамт байгаад баярлалаа үзэгчдээ 7 мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Манай улс 30-аас 40 мянган инженерийн дутагдaltaй гэх судалгаа байдаг. Инженер мэргэжлийг сонгон суралцах залуусын тоог нэмэгдүүлж, тэдэнд суралцах боломжийг олгохын тулд шинжлэх ухаан технологийн их сургуулиас жил бүр ирээдүйн инженерүүд улсын олимпиадыг зохион байгуулдаг. Энэ жил ерөнхий боловсролын сургуулийн төгсөх ангийн 400 гаруй сурагчид оролцжээ. Энэ жил тус тэмцээний сүүлийн шатанд үлдсэн оролцогчид дрон зохион бүтээх даалгаврыг гүйцэтгэжээ. 46 бүтээлээс өнөөдөр шилдэг 22-ыг нь тодрууллаа. Тухайлбал шинжлэх ухаан технологийн их сургуулийн Харьяа, ерөнхий боловсролын сургуулийн 12 дугаар ангийн сурагч энэрэл аппликейшн болон Bluetooth ашиглан удирдах боломжтой дроныг зохион бүтээжээ. 1 сарын хугацаанд энэхүү бүтээлээ хийсэн гэлээ. Холын зайд цус болон эмнэлгийн хэрэгсэл зөөх зэрэг олон шаардлагатай зүйлд ашиглах боломжтой дроныг тэрээр бүтээжээ. Энэ болохоор QR кодоор бид нар аппликейшнээ татаад энэ зөвхөн Android утсан дээр татдаг аппликейшн. Аппликейшнээ татаад тэрнгээрээ сэнснийхээ хүчийг тааруулаад ерөнхийдөө ачаагаа дэшээ өргөдөг байгаа. Тэгээд бас мөн би бас сэнсээ өөрөө зурж өөрөө 3D-гээр хийвсэн байгаа. Тэгэд энэ нь бас бусдаас илүү онцгой ялгарсан гэж бодсон. Энэ жилийн олимпиадад аймаг сумдаас оролцогчид идэвхтэй оролцсон гэдгийг зохион байгуулагчдын зүгээс онцолж байлаа. Жишээлбэл Дундгов аймгийн Сайн цагаан сумаас гэхэд 5 оролцогч оролцож 3 шилдгээр шалгарлаа. Тэдний нэг бол Мандал сумын 12-ийн Б ангийн сурагч Хосбаяр юм. Тэрээр хүн ачааг өргөж хол зайд зөөвөрлөх боломжтой дроныг зохион бүтээсэн. Дроныхоо хурд болон гадаад үзмжинд илүү анхаарсан гэдгээ бидэнтэй хуваалцлаа. Хоёрдугаар шатанда дроны үйл ажиллагаа дрон хичээлийнхаа завсар цагаар нэг 7 хоногийн хугацаанд л хийсэн. Тэгээ хүнд ачааны зорилттой дрон хийсэн. Ирээдүйд барилгын инженер, архитектурын инженер болох зорилготой байгаа.
Хот хөдөөгүй тэмцээнд оролцож буй хүүхдүүдэд бүтээлээ хийх лаборатори болон материал дутагдaltaй байдаг талаар тэтгэлж байлаа. Ерөнхий боловсролын сурагчид хийж бүтээх хүсэл хамгийн өндөр байдаг. Тийм ч учраас тэдний бүтээл хийх боломжийг бүрдүүлэх, дэмжих бодлого манай улсад шаардлагатай байгааг ч багш нарын төлөөлөл энэхүү тэмцээний үеэр хэллээ. 10 жил бид нар яаж энэ хүүхдүүдийг инженери засгийн дэмжиж өгөх вэ гэдэг дээр юу нийгмийн мессеж их чухал. Өөрөөр хэлбэл инженерүүдэд тэмцэх үйл ажиллагаа тэдгээр нь олд амжилтуудыг нийгэмд сургах хэрэгтэй. Дорооны зах зээл 2030 он гэхэд хэдэн зуун тэрбум доллараар хэмжигдэхээр байна. Инженер болох сонирхолтой залуусаа дэмжиж чадвал бид хэрэглэгч биш бүтээгч орон болох боломжтой болжээ. Учир нь шинжлэх ухаан технологийн их сургуулийг төгсөж буй олон инженер залуусыг дэлхийн томоохон компаниуд урьж ажилуулах болжээ. Хил дээр хугацаат цэргийн алба хааж байгаа хүүтэйгээ төв талбайгаас шууд холбогдож царай төрхийг нь харах боломжийг Хилийн цэргийн ерөнхий газрынхан олгож байна. Энэ бол хууль зүйн дотоод хэргийн яамны нээлттэй хаалганы өдрөөр эр цэргийн албанд хүүгээ мордуулсан ээж аав нарт зориулсан арга хэмжээ юм а. Энэ цэргээс үнийг би хүндэлж явдсан шүү. Цэрэг офицер цагдаа чинь одоо их орны хамгаалалт их сайхан байгаа юм. Би их баярлж явдаг. Нээлттэй хаалганы өдөрлгөөр ирээд тэгээ та бүхэн маань одоо дүрсээ хараа те. Заав сүлжээ ордгоо газар байх нь хамаагүй. Энэ бол манай Хилмал байгууллагын сүлжээг ашиглаад ингээд царайгаа хараад ярих боломж нээлттэй шүү. Бүтэн жилийн хугацаанд Монгол улсынхаа дархан хэлийг манахаар явсан хүүгүүдээ сайн яваа болов гэж санаа зовох аав ээжүүд энэ өдрүүдээр сэтгэл нь тэнийхнэ. Хилийн цэрэг бол манай улсын хамгийн эрсдэлтэй хідээж хамгийн өндөр хангамжтай цэргийн анги нэгтгэлүүдэрээ алдартай. Дархан хэлийн багнаа тойрч хүний хөл хүрээгүй газраар аав ээж амраг садангаа ардаа хамгаалж байгаа гих тэнүүн сэтгэлээр залуус албаа хааж байна. Өнөөдөр энэ 19 жил хил дээр ажилласан цог мандах ирж эцэг эхчүүд залуустай уулзаж Хилийн цэргийн нөхцөл байдлыг танилцуулж байлаа. Хил хамгаалах байгууллага Хилийн цэргийн албаа хаагч гэдэг бол Монгол улсынхаа тий одоо бүхэл одоо үр хүүхэд аав ээж одоо юу гэдэг газар нутаг одоо эдис одоо юу гэдэг хүнээр ярил тий бүхэл зүйлийг харуулж хамгаалдаг учраас энэ манай хил хамгаалах байгууллагын алба гэдэг бол нэр хүндтэй. Дээр нь бас бахархам за ялангуяа одоо хүний мөр гიშгээг гიშгэж үзээгүй газар нутагт хин гიშгдэг вэ гэхээр хилжил гიშгдэг. За минжийн сайхан хангаагаар ингээл хээрээр те өвлийн хүүтнийгээ застай байсан ч гэсэн ингээл 14 хоног ингээл нөртөө явж тэр агшинд ингээл яалтч бол омогшил төрдөг. Хилийн цэргийн насарт Хилийн цэргийн албаа хаагчдын идэж уудаг хоол унд болон алба хааж байгаа үедээ өмсөж хэрэглэдэг хувцас хэрэглэл холбооны тоног төхөөрөмж гэх мэт зүйлсүүдийг олон нийтэд нээлттэй танилцуулж байлаа. Хууль зүйн дотоод хэргийн салбарын үйл ажиллагааг иргэдэд нээлттэй хүргэх, санал хүсэлт асуудлыг сонсож шийдвэрлэх зорилгоор нээлттэй хаалганы өдөрлөг 3 хоногийн хугацаанд төв талбайд зохион байгуулагдаж байна. 10 гаруй жилийн ажлын туршлагатай хуульч өмгөөлөгчид иргэдэд үн төлбөргүй хуулийн зөвлөгөөг төв талбайд өгч байна. Хуульч өмгөөлөгчдөөс 1 цагийн зөвлөгөө авах дундаж ханш 100,000-аас 1 сая төгрөгийн хооронд байдаг. Үүнтэй холбоотой иргэд хуулийн зөвлөгөө авч чадахгүй тохиолдлууд бий. Харин төв талбайд 3 хоног үн төлбөргүй иргэдэд зөвлөгөө өгөх юм. Өдрийн 15 цагийн байдлаар л гэхэд 200 гаруй хүн хуулийн зөвлөгөө авчээ. Жишээлбэл өмгөөлөгч уран заяал гэхэд 20 орчим хүнд зөвлөгөө өгсөн байна. Товчхондоо бол нэг өмгөөлөгчл гэхэд 4 сая төгрөгийн үйлчилгээг иргэдэд үн төлбөргүй үзүүлж байгаа юм а. Өмгөөлөгчтэй холбооноос энэ удаад бол нэг 10 гаруй өмгөөлөгч бол 3 өдөр сууна. За 3 өдөр бол өнөөдөр бол миний одоо нэгд өдөр нь бол хуваарлагдсан өмгөөлөгч. За 2 дахь болон 3 дахь өдөр өөр өмгөөлөгчнөр ингээд суугаад ер нь бол бүтэн яг ингээд цагаар ажиллаад үн төлбөргүй хөл зөвлөгөө өгж байгаа. Өөрөөр хэлбэл энэ хүмүүс өөрийнхөө ажлын нэг өдрийг иргэдэд ингээд эрх зүйн мэдлэгт зориулаад ингээд ажиллаж байгаа, хувь нэмрээ оруулж байгаа гэсэн. Орон сууцны залилан хүүхдийн тэтгэмж ажлын байрны дарамт шахалт, газар өмчлөх асуудлуудтай холбоотой хуулийн зөвлөгөөг иргэд хамгийн ихээр авч байгааг тэд хэлж байлаа. Тухайлбал өмжилсэн газартаа тогтмол амьдраагүйгээс болж газраа хураалгасан асуудал түгээмэл байна гэлээ. Нөгөөтэйгүр гэр бүл салсан ч хүүхдийн эмчилгээний зардал болон сургалтын төлбөрийг эцэг эхчүүд 50-50% төлөх хэрэгтэй. Гэтэл үүнийг иргэд мэдэлгүй хүүхдээ өсгөж буйн санхүүгийн дарамтад өртөх тохиолдлууд их байгааг өмгөөлөгчид хэлж байлаа. Өнөөдөр ирж байгаа иргэд маань голчлон гэр бүлийн асуудал тийм ээ хүүхдийн тэтгэмжтэй холбоотой асуудал мөн энэ зайлих гэмтрийн талаар
голчлон үйлчлүүлж зөвлөгөө авч байна. 3 хоногийн хугацаанд бол иргэд өөрснийхөө хүссэн чиглэлээр өөрсөндөө хэрэгтэй чиглэлээр өндөр зөвлөгөөг энэ дэрж авч болно. Иргэд энэ төрийн одоо захиргааны байгууллагаас гарсан эргэцсэн акт энэ баримт бичгийн улмаас эрх ашиг нь хөндөгдөх зөрчигдөх асуудал дээр яахаа мэдэхгүй байна. Иргэд хоорондоо маргаан мэтгэлцээнтэй өглөг авлагатай байх юм бол энэ харьцангуй бас нэлээд хэвшид тогтсон арга чиглэл бас харьцангуй болоод ах шиг байна. Төрийн байгууллага албан тушаалтны шийдвэр үйл ажиллагаанаас болж хохирсон асуудал нь тусдаа харьцангуй шинэ байгуулагдсан захиргааны иргэн шүүхэд харьяатай маргаан. Тийм учраас аль болох өмгөөлөгч нарт хууль эрх зүйн энэ мэдлэгтэй энэ мэрэгчсэн хуульч нарт хандах нь их чухал байгаа. Үүн дээр ч гэсэн өмгөөлөгчдийн байгууллага мэрэгчдийн холбоотын зүгээс нэлээд бас анхаарч энэ талын зөвлөгөө мэдээлэл өгөх арга хэмжээг их зохион байгуулж байгаа. Нэг цагийн дотор л гэхэд 30-аас 40 хүн төв талбайд хуулийн зөвлөгөө авч байна. Эндээс иргэдэд хууль зүйн зөвлөгөө үйлчилгээ ус агаар шиг дутагдж байсан нь харагдаж байлаа. Түүнчлэн 5 дугаар сарын 1-нд өмгөөлөгчдийн холбоо болон хуульчдын холбоо хамтран төв талбайд дахин үн төлбөргүй зөвлөгөө өгнө гэлээ. Бүгд найрамд хотод ард улсын Хайнаа Нарал Санья хотод ажиллаж байгаа Тэнгэр телевизийн сурвалжлах багтай холбогдож мэдээлэл хүргье. Хоромын төргий Азийн Олимпийн хорооны гишүүн 45 улс орон өрсөлдөж байгаа энэ наадамд манай улс ер нь хэддүгээр байранд ирэн бэлэгдэж байна мэдээлэл өгөөч. Өргөмөргөө үзэгчтэй бүгд найрамд хотод ард улс Хайнаа Нарал Санья хотоос мэдчилж байна. За энд 6 дахь удаагийн Азийн элсний спортын наадам болж байгаа. Монгол улсын тухайд 51 тамирчин 8 төрөлд өрсөлдөж байгаа юм. За эдгээр 8 төрлөөс 2 төрөлд нь Монгол улс анх удаага оролцож байгаараа гэдгээр онцлог болж байна. За энд Азийн Олимпийн хорооны одоо гишүүн 45 улс орон оролцож байгаа болоод яг одоогийн байдлаар медалийн буухайг бүгд найрамд хотод ард улсын баг тамирчид зүрхүүлж байна. За тэдний тухайд 30 медаль авсан байгаа юм. За тэдний түүний араас Таиланд болон Филиппиний багууд 14-7 гэсэн медалийн тоогоор удаалж байгаа юм. Харин Монгол улсын тухайд 2 хүрэлт медальтайгаар 16 дугаар байрт ирэмблэгдэж байгаа юм а. За Монгол улсын 2 хүрэлт медалийг бол жүжигцүгийн баг тамирчид авсан. За жүжигцүгийн баг тамирчдын тухайд хамгийн одоо эхний өдөр бол 52 кг-ийн жинд монголчин хүрэлт медаль хүртсэн болоод 2 дахь өдөр 57 кг-ийн жинд, за эмэгтэй 57 кг-ийн жинд шүрэн цэцэг хүрэлт медаль хүртэж, за иймхүү 11 одоо тамирчны баг бүрэлдэхүүнтэй оролцсон жүжигцүгийн баг 2 хүрэлт медальтайгаар за тэмцээнээ өндөрлүүлж их орон луга буцсан байгаа юм а. Тэмцээний эхний өдөр 52 кг-ийн жинд монголчин хүрэлт медаль хүртсэн бол 2 дахь өдөр шүрэн цэцэг медалийн буухайг үргэлжлүүлж 57 кг-ийн жинд хүрэлт медаль хүртсэн юм а. Тэмцээний эхний өдөр цаг агаар тогтмол гар шаарсан халуун өдөр байсан бол 2 дахь өдөр үдээс хойш гинтийн аадар бороо орж хүчтэй салхитэгдсэн. Энэ үеэр тэмцээн зохион байгуулагдаж байсан дивжээний дээвэр эвдэрсэн тул тэмцээнийг үргэлжлүүлэх боломжгүй болж тэр оройдоо тамирчдын байрлаж байгаа хотхонд бэлтгэлийн зааланд тэмцээнийг үргэлжлүүлсэн юм а. Тэгээ бороо орсон ч гэсэн нэг тэр нэг садарч бодохгүйгээр харин дараагийнхаа барилдаа нь илүү төвлөрч за одоо энийгээ тэрэндээ илүү төвлөрсөн. Тэгээд тэмцээн маань бүр тэндээ болохгүй болоод бүр одоо энэ тамирчдынхаа хотхон дээр болсон байгаа. Одоо орчин ч юм уу юу надад нэг нөлөөлөгөө. Учир нь медалийн төлөө болохоор илүү харин зүгээр барилдаандаа төвлөрч тэгэл сэтгэл зүйдээ их анхаарал өөртөө төвлөрлөөдөө. Тэггээсээр хаана байлтах нь бас тийм ч их чухал биш ээ. Томоохон спортын наадамд хөл тавьж ирээдүйн амжилтын эхлэлийг хийж байгаа шин залуу тамирчид шигшээ багтсан. Тэд анхны тэмцээнийхээ тухайд цаг агаарын хувьд бол маш бөхчөм, маш халуун байсан. Тэгээд энэ тэмцээний яг гадаа болж байгаагаар онцлогтой. Тэгээд гадаа бас барилдах бас маш сонирхолтой. Анхны удаа тийм зүйлээсэн. Тэгээд эхний өдөр болохоор маш халуун. Дараагийн өдөр болохоор цаг агаар бүр эрс өөрчлөгдөөд нэлийн бороо мороо ороод. Гэхдээ ер нь дивжин дээр гараад барилдаал эхлүүл ерөөсөө цаг агаар магаар хамаагүй л те. Ер нь анх удаага наадамд оролцож чинь өмнө Аз дэлхийн аврагт орж ирсэн аахгүй. Тэгээд яг ийм гэж ерөөсөө мэдрээгүй. Наадам ийм байдаг гэж ерөөсөө бодож байгааг өөр төсөөлтөд ирсэн. Тэгсэн чинь шал ондоо шал гоё байсан.
Монголын жижигцүгийн холбооны баг тамирчид 11 тамирчны бүрэлдэхүүнтэй за нийт шүүгчнэр албаны улсны ийм 20 хүний бүрэлдэхүүнтэй баг санияд 2 өдөр тэмцээн хийгээд за санияд ирээд ингээд 4 дахь өдрөө болж байна. Тэгээ өнөөдөр их орон дуугаан буцах гэж байна. Тэгээд ямар ч байсан том зорилго хүртэлж ирээд бас ингээд сайхан барилцаагаад цаахан нэлээд гол нь медаль амжилт гэхээс илүү туршлага гэдэг гайхалтай зүйл байдаг. Тэгээ саниягаас энэ том наадмаас бас тамирчид маань маш их туршлагыг хөрөмтлүүлж дараагийн амжилтынхаа үе таалгыг нээсэн мөрөөдлийг бий болсон юм сайхан тэмцээн болсон бах найдаж байна. Тэгээд Монголын бас дараагийн багууд өнөөдөр бас санияд бууцгааж байна. Тэгээд дараагийн багуудаа Монголын жижиг холбооныхын багийн өмнөөс тэгээд амжилт хүсье. Тэгээд бүгд олон алтан медаль өрж төрийн дуудлаа ашиглуулад эх орондоо буцацгаарай гэж тамирчдаас хүсэж байна. Тэдний дараагийн зогсоол Япон улсын Нагояд зохион байгуулагдах Азийн наадам юм а. Учир нь Азийн Олимпийн хорооноос зохион байгуулдаг 3 том спортын наадам энэ жил болох ба эхнийх нь энэхүү Азийн эсний спортын наадам болж байна. Монголчуудын хамгийн их анхаарлыг татж байгаа 3-3 сагсан бөмбөгийн тэмцээн бас эхэлсэн шүү дээ. Тэгэхээр яг энэ 3-3 сагсан бөмбөгийн тэмцээнд манай монгол тамирчид яаж оролцож байна? Энэ талаар мэдээлэл өгөөч. Тэглгүй яг 3-3 бол яг харахгүй монголчуудын хувьд бас их хамгийн их найдлага тавьж байгаа спортуудын нэг гэж хэлж болно. За манай улсын хувьд 8 спортын төрөлд оролцож байгаа гэсэн шүү дээ. Үүнийхээ жүжигцүү болон 3-9-3 дээр бол бид медаль авах хамгийн өндөр магадлалтай гэдэг ийм найдлагыг бол тавьж байгаа. За 3-9-3-ын тухайд бол энд 25-ны өдөр тэмцээн эхэлсэн. Харин Монгол улсын баг тамирчдын тухайд бол 26-ны өдөр буюу өчигдөр эхний тоглолтуудаа хийсэн байгаа. За эхний тоглолтууд бол эмэгтэй баг нэг хожил нэг хожигдолтойгоор өндөрлүүлсэн бол мөн эрэгтэй баг маань нэг хожил нэг хожигдолтойгоор өчигдрийн тоглолтуудаа өндөрлүүлсэн. За харин өнөөдөр бол эрэгтэй баг маань Шри-Ланкийн багтаа бас тоглоод 11-22-ийн харьцаагаар хоцсноор хэсгээсээ 2-оор гарсан. За эмэгтэй багийн тухайд ч гэсэн хэсгээсээ энэхүү амжилттай гарсан гэсэн үг. Ингээд маргааш бол хасагдах шатны тэмцээнүүд болох юм а. Бүгд найрамдах Хятад улсын Саня хотноо Азийн эсний 6 дугаар наадам 4 дахь өдрөө үргэлжилж байгаа юм а. Манай улсын 3-3 сагсан бөмбөгийн эмэгтэй шигшээ баг эхний тоглолтоо Тайпен эсрэг хийж 20-18-ийн харьцаагаар хоцсон. Холболт хамгаалалтын бэлтгэл төлхөө хийж богино хугацааны хурдан дамжуулалт шидэлтийн тактикууд боловсруулсан нь ялалтад нөлөөлсөн гэж тэд хэллээ. Оноогоо бариад 3-4 онооноос ирнэ хожиж чадлаа. Угаасаа яг нэг 8 секунд үтсэн байсан. Манай тоглохоо гээд хувилбар зураад тэр хувилбар маань ерөнхийдөө болсон. Тэгээд аль хатад 7-8 байсан учраас ер нь довтлоод алдаа аваад 2 тоглолт шийдэлсэн зорилготой байсан. Тэгээд бид нэг тоглолтын өмнөөс ярьсан. Хэдэн оноогоос тогтоож чадсан. Оноогоос шийдэж чадсан. Яг нэг тоглолтын темпээ бариад айлыг давж гүйцэтгэхээр яг өөрсдөө хийж таймыг хийгээд явъя гэж ярьсан. Тэгээд тэрнийхэн дагуу ер нь алдаагаа ихний 5 минутанд маш сайн хөнөж чадсны үнд ер нь ажиглалтаа гэж байна. Харин эрэгтэй баг эхний тоглолтоо Индонезийн эсрэг хийж 15-12-ийн харьцаагаар хоцсон юм. Тоглолтын эхний 2 минутын турш шидэлт амжилтгүй болж байсан нь өмнөх өдрийн бэлтгэлтэй холбоотой байж магадгүй гэж таамаглаж байгаагаа тэд хэлсэн юм а. Тэгээ эсрэг баг бодсноос чигэд өндөр нөгөө нэг том биетэй хүмүүс байлаа. Тэгээ айгүй хүч шаардсан тоглолт боллоо. Тэгээ бид 2 онооны шидэлтээ сайн хийж чадсангүй. Тэгтээ ямар ч сайдсан баяртай байна. Сая сүүлийн 2 оног төмрийн бэлтгэл хийсэн. Тэгээд төмрийн бэлтгэл хийгээд өчигдөр бөмбөг бариаг огт. Тэгээд тэр маань жоохон шидэлтэн маань нөлөөлсөн байж магадгүй. Тэгэхээр магадгүй. Манай эрэгтэй эмэгтэй баг хоёул 2 дахь тоглолтуудаа Малайзийн багтай хийсэн. Эмэгтэй баг 21-12, эрэгтэй баг 19-12-ийн харьцаагаар хожигдол хүлээлээ. Сания 2026 элсний наадмаас та бүхэнтэй шууд холбогдсон мэдээлэл хүргэлээ. Дараагийн мэдээг хүргэе. Монгол улс Евразийн эдийн засгийн холбоо түүний гишүүн орнуудын хооронд чөлөөт худалдааны төр хэлэлцээрийг өнгөрсөн жил сойрхон баталсан. Уг хэлэлцээр нь 3 жилийн хугацаатай бөгөөд 375 нэр төрлийн бараанд импортын гайлын тарифыг хөнгөлөлт үзүүлэхээр тохирсон. Олон улсын эдийн засгийн хоригт байгаа Оросын албаны улс тэргүүтэй улсуудтай энэ хэлэлцээрийг хийснээр манай 3 дахь хөршүүд болох орнуудтай байгуулсан худалдааны хөнгөлөлтүүд хөрөнгө оруулалтын орчинд хэрхэн нөлөөлөх вэ? Энэ хэлэлцээр Монголыг эдийн засгийн хувьд зөвхөн 2 хөршөөс хамааралтай болгох бүсчлэлүүд түлхэхүү зэрэг маргаантай асуудлыг одоо ч дагуулсаар байна.
Евразийн эдийн засгийн холбоо бол Оросын холбооны улс, Казахстан, Беларусь, Армени, Кыргызстан гэсэн 5 улсын хамтран байгуулсан нэгдлээ. Бид энэ холбоонд бүрэн эрхэд гишүүнээр ээлсээгүй, харин 3 жилийн хугацаатай чөлөөт худалдааны гэр байгуулсан. 3 жилийн дараа худалдааны ашигтай үр дүн гарахгүй бол гэрээг сонгохгүй байж болно гэх тайлбарыг засгийн газраас өгч байгаа. Евразийн эдийн засгийн холбоотой одоогоор Хятад, Серб, Вьетнам, Иран, Сингапур гэсэн 5 орн чөлөөт худалдааны хилцээр хэдийн байгуулсан. Харин эндхийг Индонез, Египт, Израиль, Арабын нэгдсэн Эмират гэсэн улсууд чөлөөт худалдааны хилцээр байгуулахаар яриа хэлцээний шатанд явж байна. Хэлцээний хүрээнд Монгол улсын хөдөө аж ахуй, ялангуяа мал аж ахуйн гаралтай экспортын бараа ногдуулж буй 15-аас 50% тарифыг бууруулах, мөн Монгол улсад үйлдвэрлэдэггүй бүтээн байгуулалт болон үйлдвэрлэл зайлшгүй шаардлагатай 42 нэр төрлийн тоног төхөөрөмж бараа бүтээгдэхүүний импортын тарифыг 89 хүртэлх хувиар бууруулах боломж бүрдэж байгаамаа. Ингэснээр нийт экспортын 90%-ийг урд турш рүүгээ нийлүүлдэг. Тэр дундаа уул уурхайн гаралтай бүтээгдэхүүн борлуулдаг манай экспортын нэр төрөл нэг улсын хамралгүй болж солонгох боломжтойг судлаачид хэлж байна. Монгол улсаас Евразийн эдийн засгийн холбооны 5 оронд бол Монгол улсын энэ 375 одоо багц бүтээгдэхүүн гэдэг маань бол 92.6% нь бол хөдөө аж ахуйн гаралтай бүтээгдэхүүн гэж байна. За энэ бол Монголын экспорт бол маш чухал. За мөн 5 улсаас бол өөрөөр хэлбэл Монгол руу импортлох бараа бүтээгдэхүүний 81 орчим хувь нь бол Монголд бол одоо бараг үйлдвэрлэдэггүй аж үйлдвэрийн болон химийн ийм чиглэлтэй бүтээгдэхүүнүүд байгаа байхгүй юу. Тэгээ энийг гайлын дотроос чөлөөлнө. Тэгэхээр энэ 3 жилийн хилцээрийн төр хилцээрийн үр дүнд бид нар бол үндсэндээ туршилт хийнэ гэсэн. Хэрвээ Монголын талд одоо ашиггүй гарлаа гэж бодъё. Тэгэх юм бол энэ хилцээрийг зогсоох боломжтой. Харин нөгөө талдаа манай улс Оросын холбооны улсаас импортоор авдаг гол нэрийн бүтээгдэхүүнүүд болох нефтийн бүтээгдэхүүн, эрчим хүч зэрэг нь тарифын өнгөлтөд багтаагүй нь чөлөөт худалдааны хилцээр байгуулсны үр ашиг юунд байна вэ гэх хэрэгэлзээг дагуулж байна. Түүнчлэн дизель түлшний үнийн өсөлтөд шалтгаалж намар дотоодын гурил буудаан үн өсвөл тус холбооны орнуудын хэмд гурил тэжээл хөдөө аж ахуйн бүтээгдэхүүнүүд манай зах зээлийг төрөх эрсдэл гарах уу? Бид дотоодын үйлдвэрлэгчдээ хэрхэн хамгаалах вэ зэрэг асуулт үүдэх нь дамжиггүй байна. Хамгийн гол нөгөө тарифын бус бөгөөд техник хязгаарлалтууд энэ бол манай улсад ногдуулж байгаа махны экспортын дээр нэлээд одоо тод илэрч гардаг. Хоёрдугаарт энд бол манай улсын импортын одоо гол одоо бид одоо юуны өмнө газрын тосны бүтээгдэхүүнийг хараат байдаг энэ зах зээлээс тарифын одоо энэ хөнгөлтөнд бас оруулах хэрэгтэй. Цахилгаан эрчим хүчээ бас энд оруулах ёстой манай хилцээрийн хүрээнд дэлхийн зах зээл дээр савлгаа болол улс төрийн одоо ямар нэгэн тийм асуудал болоход манай төр засгийн одоо төлөөлөл очиод одоо Москвагоос очиод манайхаас газрын тосны бүтээгдэхүүн нийлүүлэлтээ битгий зогсоогоорой гэдэг гуйж ах шүүд. Тэгэхээр энэ бүтээгдэхүүнийг төр хилцээртээ оруулчих юм бол эн чин өөрөө ингээд тэр байнга очиж гуйгаадах шаардлагагүй болчих واخгүй. Тэр зохицуултанд орой нэгдсэн журмаар орой авчих. Хойд хөрш маань манад дааж тавихгүй импортын тариф татвар ногдулсан. Манай улсыг хөгжүүлэх бодлогүй гэдэл гомдох, хорсох, хослуулсаар үдийг хүрсэн. Хоёр талын засгийн газар хоорондын уулзалт бүр дээр тарифыг буулгаач гэсэн саналыг манай талаас тавьж ирсэн. Тэгээд чөлөөт худалдааны хилцээр хийгээд айлын талын тарифыг нь буулгуулъя. Манайхч бас зарим бараандаа тарифыг буулгана гэхээр эцэстээ айжгүйгээд байх хэрэггүй гэдэг үнцгийг гадаад худалдааны мэрэгчлэнүүд илэрхийлж байгаа нь үнний ортой. Галт тэрэг нэгэн төдөлчгсөн учраас юутайч 3 жилийн хугацаанд бодит өгөөж ямар байгааг туршиж үзэхэд алдаад байх зүйлгүй санагдана. Улсын хурлын дарга Бямбцогт анхны орон нутгийн томилолтоо Ховд аймгаас эхлүүлжээ. Тэрээр нутгийн иргэдтэй уулзалт хийж санал бодлыг нь сонсохын зэрэгцээ өөрийн хэрэгжүүлэхээр зорж байгаа сайн парламент шинжилгээний бодлогоо танилцуулсан байна. Хар гаруй хоногийн өмнө Бямбцогт улсын хурлын даргаар томилогдохдоо өөрийн барьж ажиллах зарчим бодлогоо улсын хурлын эндрээс олон нийтэд танилцуулж исэн. За чухам энэ хүрээндээ юу хийхээр төлөвлөсөн тухайга тэрээр Ховд аймгийн иргэдтэй уулзах үеэрээ танилцууллаа.
Тодорхойлбол тэрээр улсын хурлаас батлагдсан гарч байгаа хууль тогтоолууд амьдралд нийцсэн цаг үеийнхээ хэрэгцээ шаардлагад нийцсэн байхад анхаарч ажиллана. Энэ хүрээндээ улсын хурал дээр хэрүүл биш хилэлцүүлэг өрнөдөг гишүүд альва асуудалд ажил хэрэгчээр ханддаг байхыг ч парламентын спикерийн хувьд сануулж зарчим барьж ажиллахыг зорино гэлээ. Парламентээр хилцэж байгаа хууль тогтоомжуудыг хилэлц гисгээс нь ахуулаад эцэслэн батлах хүртэл одоо 8 үе шат бүрдэн ард иргэдэд илүү одоо тодорхой энгийн ойлгомжтой товч одоо мэдээллийг хүргэж илүү ажил хэрэгч болгох иргэдэг илүү тийм үү гишүүдийн хооронд хов хэрүүлэг биш илүү хилцэж байгаа хуульд ач холбогдол өгч үнэхээр миний амьдрал хэрэгтэй хуулийг батлах чинь үгүй юу гэдгээр анхаарал тавьдаг болгоход илүү бас нээлттэй ил тод ийм парламент байхын төлөөс анхаарч ажиллана гэж бодож байгаа. Харин улсын хурлын даргын уулзалтад оролцсон иргэдийн зүгээс хууль эрхцэн орчинд өөрчлөлт оруулах шаардлагатай байгаа зарим асуудлын тухай санал хүсэлтээ илэрхийллээ. Тухайлбал байгаль орчноо унган төрхөөр нь хадгалан уламжлахтай холбоотой төрийн зарим бодлого шийдвэрүүд малчтын амьдралтай зөрчилдөж байгаа гэлээ. Хоёр газар юм онцон өвлжөө хаварж хоёр дээр нь түрээсийн хэлбэртэй байх газрын хэлбэрт оруулж байгаа чи эзэмшилтэй. Түүнээс үл тэн дээр болохгүй гэчихээр бүх юм зөрчилдөд байна. Боосом хотгош өндөө хүртэл бэлчээр хаварж өвлжөөнөөс хурцлбал байдалд орж байгаа юм шүү. Ардын өв соёлыг боловсролын тэр сургалтын хөтөлбөрт тохируулан хууль журмын дагуу оруулж өгөхийг бол танаас хүсэж байна. Сургуулийн өмнөх боловсролын хүүхдийн хоол хүнсний үн бага байдаг. Одоо бол одоо нөгөө мах бүтээгдэхүүн хүнсний бүтээгдэхүүний үн бол маш өндөр болсон. 3000-д бол хүүхдүүд бас хооллоход бэрхшээлтэй. Улсын хурал бол улс орны хөгжлийн төлөөх бодлогын мэтгэлцээний чухал талбар. Энд цаашид улсын хурлаас болж төрийн үйл ажиллагаа иргэдийн амьдрал гацах ёсхийг улсын хурлын дарга Бямцогт хэлж яллаа. Энд дэж сайн парламент шинжлэлийн бодлогын хүрээнд гишүүд сахилга баттай, ёс зүйтэй, иргэдтэй ээлтэй, нээлттэй ажилласнаар парламентын ардчлал бэхжиж үр дүнд шигсэн тогтолцоо бодиттой болно гэлээ. 7 мэдээллийн хөтөлбөр студиэс шууд хүрлээ анхаарал хандуулсанд баярлалаа.